Монгол Улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ Хөгжлийн банкны удирдлагуудтай уулзаж үүрэг өгдөө. Уулзалтаа Хөгжлийн банкны төлөөлөн удирдах зөвлөлийг 100% өөрчлөв. Мөн ажилдаа хариуцлагагүй хандан чанаргүй зээл авсан компаниудын нөлөөнд орсон байж болзошгүй. Тус банкны 20 гаруй албан тушаалтан хуулийн байгууллагын санал үндэслээд ажлаас нь чөлөөлөхийг Хөгжлийн банкны удирдлага даалгасан байна. Улсын хурлаас Хөгжлийн банкны чанаргүй зээлдэгчдийн түүх, ангилал, зээлийн хэрэгжилт зэргийг шалгах ажлын хэсгийг 5 өдрийн бүрэлдэхүүнтэй байгуулсан. За ажлын хэсгийн дүгнэлтийг танилцуулах хугацаа 10 хоногоор хойшилсан байна. Хамгийн сүүлийн үеийн мэдээгээр өнгөрсөн 1 сарын хугацаанд 40 гаруй тэрбум төгрөгийн зээлийн иргэн төлөлт хийгдчихэв. Хөгжлийн банкыг шалгах ажлын хэсэг байгуулагдаад 20 гаруй хонжээ. Нийтдээ 70 төслийн 61 зээлдэгчийн асуудлыг нарийн судалж, их үсүр зээлийн хэрэгжилт зэргийг шалгаж байна. Банк анх байгуулсан зорилгоос зайж, нухай муурын хоол, барилга байгууламж, орон сууцны төслийг санхүүжүүлсэн төсөл тал хувийг бүрдүүлж, нийт активийн 55% чанаргүйтгэж түргээд байна. Төр хороо байгуулж ажил энэ асуудлыг шийднэ. Яагаад 6-7 жил энэ одоо хөгжлийн банкны асуудлын шүүхтэр явагддаг юм? Яагаад хууль хяналтын байгууллагуудаар явагддаг? Яагаад ийм болсон юм бэ гэдгийг тэр АТ-ийн байцагч юм уу, цагдаагийн үрдэн байцагч юм уу, аль эсвэл прокурор шүүх юм байгуулган албан тушаалтны шууд дуудаад одоо байцах юм ихэн нэг. Ингэж л бид нар одоо үр дүнд хүрэн. Энэ зээлд ямар нэг төлөвлөгдөх баталгаа байна уу? Баталгаа гаргасан байна уу гэдгийг үзэх ёстой. Тэгэхээр чад дээр нөх хэрэгтэй бол нөгөө талаар бас зээлийг зэрэг зориултын бусаар зарцуулж үгүй юу гэдгийг үзэх хэрэгтэй. Зээл төсвөр үзэх. Тэхийн тул бас очиж үзэх хэрэгтэй болно шүү дээ. Жишээл ингээл байшин зарцуулчихсан, тоног төхөөрөмж авцсан гэж ингээд бичсэн байгаа байхгүй юу? Гэтэл тэр чинь Хөгжлийн банкны гаргаж өгсөн металл байгаа тоо шүү дээ. Алишвэл нэг өмнө шийсэн шалгалтын. Тэгэхээр тэрнгээ биш өөрсдөө ер нь одоо бас газар дээр нь одоо үз танилцах хэрэгтэй. Хөгжлийг дэмжих, экспорт нэмэгдүүлэх, төсөл хөтөлбөрийг санхүүжүүлэх үүрэгтэй банкны үйл ажиллагаа цаашид чанаргүй активаа хэрхээс шалтгаална. Зээлийн иргэн төлөхгүй байгаа аж ахуй нэгжүүдтэй хариуцлага тооцож, албан тушаалын давуу байдлаа ашигласан, зориултын бусаар зарцуулсан тохиолдолд хариуцлага тооцохоор хууль хүчний байгууллагатай хамтарч байна. Мөн хөн хилцэх хугацаанд дуусч хариуцлагын ард үлдэж хүчингүй болсон хэрэгүүдийг тэгч сэргийхээр ажиллаж байна. Зорилт тусаар авсан бас одоо банкны хэмжээний зээлүүд бол байна. Энэ бол үндсэндээ тэр мөн угаах зүйл ангаар одоо зүүчлэгдэл явах зүгт ингэх юм болоо тэр хөн хилцээ харуулцахгүйгээр тэр зээлийг албан тушаалтнуудад бас одоо бас хариуцлагатай тооцох юм одоо нөхс боломж нь бас байгаа гэдгийг бас илгээх үлсэж байна. Хөгжлийн банкны үйл ажиллагаа 11 онд эхэлж Монгол банкны хяналтад 2017 онд орсон. Монгол банк 2018-2021 онд шалгалт хийсэн. Хөгжлийн банкны 2023 онд төлөх ёстой 800 сая амрикт доллартай тэнцэх хэмжээний үр төлбөр хүлээгдэж байна. Үүнийг төлөх их үүсвэрийг бүрдүүлэх эсвэл дахин сүлжилт, бүтцийн өөрчлөлт хийгээд сунгаад явах сонголт бий. Зээлийн иргэн төлөлтийн мөнгийг Монгол банкнд түр данс нээж 2023 онд төлөх үрийг төвлөрүүлэхээр ярилцаж байгаа гэлээ. Засгийн газар сангийн амнаас одоо энэ түр данс нээж бол яг хүсэл тавих юм бол бид тэд өөрсдөө түр данс нээгээд тэгээд одоо энэ мөнгөнд төлөвлөлөд явахд бол бэлэн байгаа. А зүгээр тайлэг одоо их богино хугацаанд сайжруулах ганц боломж нь одоо актив удирдлагын компани байгуулад тэрэн дээрээ саяныхаа мөр авралыг шилжүүлээд тэр мөр авралын шилжүүлсэн тэр орон зайд нь аль нэг одоо засгийн газрын үнцас ч юм уу нэг тодорхой нэлээд тийм чадвартай баталгаатай үнцасыг хэрвээ тавих юм бол санхүүгийн тайлан өөрөө их зүв хараг. Хөгжлийн банкнаас өнгөрсөн хугацаанд олгосон нийт зээлийн 55% чанаргүй болж 27% нь шүүхтэр өчсөн. Шүүхэд нэхэмжлэл гаргаснаар банкны хүлээгдэж байгаа алдагдал 5% хүрээд байна. Тиймээс шүүхийн хажуугаар тусгай зориултын чиг үүрэг бүхий компани байгуулахаар төлөвлөж байгаа гэлээ.